Мөнгө бидний амьдралд маш чухал нөлөө үзүүлдэг гэдгийг бид бүгдээрээ мэднэ. Тэгвэл бидний ихэнх маань мөнгөний талаар таагүй мэдрэмж, дурсамжуудыг далд ухамсартаа өөрийн мэдэлгүйгээр суулгасан байдаг. Тийм учраас мөнгөтэй эрүүл зөв харилцаа үүсгэх нь амьдралдаа мөнгө татан ирүүлэх үүд хаалгыг нээдэг. Үүний тулд та дараах бацатгал үгсийг байнга сонсож дагаж хийснээр далд ухамсар дахь өөрийн бодол мэдрэмжүүдээ эергээр өөрчлөх боломжтой. За, бацатгал үгсээ даган хэлцгээе. Би амьдралдаа байгаа элбэг дэлбэг байдалд илүү ихийг бүтээх боломжууддаа талархаж байна. Би амьдралдаа байгаа элбэг дэлбэг байдалд илүү ихийг бүтээх боломжууддаа талархаж байна. Би амьдралдаа байгаа элбэг дэлбэг байдалд илүү ихийг бүтээх боломжууддаа талархаж байна. Мөнгөөр бий болгож болдог тохилох тухтай амар тайван орчинд амьдарч байгаадаа талархаж байна. Мөнгөөр бий болгож болдог тохилох тухтай амар тайван орчинд амьдарч байгаадаа талархаж байна. Мөнгөөр бий болгож болдог тохилох тухтай амар тайван орчинд амьдарч байгаадаа талархаж байна. Одоо байгаа бүхий л нөөц боломжууддаа талархаж байна. Одоо байгаа бүхий л нөөц боломжууддаа талархаж байна. Одоо байгаа бүхий л нөөц боломжууддаа талархаж байна. Надад байгаа бүх боломж нөөцүүддээ талархаж байна. Надад байгаа бүх боломж нөөцүүддээ талархаж байна. Надад байгаа бүх боломж нөөцүүддээ талархаж байна. Миний эерэг энерги элбэг дэлбэг байдлыг өөртөө татдаг. Миний эерэг энерги элбэг дэлбэг байдлыг өөртөө татдаг. Миний эерэг энерги элбэг дэлбэг байдлыг өөртөө татдаг. Би бол мөнгөний соронз. Би бол мөнгөний соронз. Би бол мөнгөний соронз. Би бол мөнгөний соронз. Мөнгө орж ирэх бүхий л урсгалыг би нээсэн. Мөнгө орж ирэх бүхий л урсгалыг би нээсэн. Мөнгө орж ирэх бүхий л урсгалыг би нээсэн. Би баялагийг бүтээх чадвартай. Би баялагийг бүтээх чадвартай. Би баялагийг бүтээх чадвартай. Би ухаалаг сэтгэж мөнгийг зөв хялбар аргаар үржүүлдэг. Би ухаалаг сэтгэж мөнгийг зөв хялбар аргаар үржүүлдэг. Би ухаалаг сэтгэж мөнгийг зөв хялбар аргаар үржүүлдэг. Мөнгө орж ирэх мянга мянган урсгал нээлттэй байна. Мөнгө орж ирэх мянга мянган урсгал нээлттэй байна. Мөнгө орж ирэх мянга мянган урсгал нээлттэй байна. Би мөнгийг маш зөв удирддаг. Би мөнгийг маш зөв удирддаг. Би мөнгийг маш зөв удирддаг. Мөнгө миний талд ажилладаг. Мөнгө миний талд ажилладаг. Мөнгө миний талд ажилладаг. Би мөнгийг мөнгөөр ажиллуулдаг. Би мөнгийг мөнгөөр ажиллуулдаг. Би мөнгийг мөнгөөр ажиллуулдаг. Би бол маш өглөгч. Би бол маш өглөгч. Би бол маш өглөгч. Миний эрхэлсэн бизнес болгон амжилтанд хүрч мөнгийг далайн ус шиг татан авчирдаг. Миний эрхэлсэн бизнес болгон амжилтанд хүрч мөнгийг далайн ус шиг татан авчирдаг. Миний эрхэлсэн бизнес болгон амжилтанд хүрч мөнгийг далайн ус шиг татан авчирдаг. Миний мөнгөний талаарх бодол маш эерэг. Миний мөнгөний талаарх бодол маш эерэг. Миний мөнгөний талаарх бодол маш эерэг. Би амьдралдаа аз жаргалтайгаар мөнгийг татдаг. Би амьдралдаа аз жаргалтайгаар мөнгийг татдаг. Би амьдралдаа аз жаргалтайгаар мөнгийг татдаг. Мөнгө миний талд ажилладаг. Мөнгө миний талд ажилладаг. Мөнгө миний талд ажилладаг. Би мөнгийг маш зөв зүйлд зарцуулдаг. Би мөнгийг маш зөв зүйлд зарцуулдаг. Би мөнгийг маш зөв зүйлд зарцуулдаг. Би мөнгийг хадгалж чаддаг. Би мөнгийг хадгалж чаддаг. Би мөнгийг хадгалж чаддаг. Би мөнгийг үржүүлж чаддаг. Би мөнгийг үржүүлж чаддаг. Би мөнгийг үржүүлж чаддаг. Би их хэмжээний мөнгө үржүүлэх ур чадвартай. Би их хэмжээний мөнгө үржүүлэх ур чадвартай. Би их хэмжээний мөнгө үржүүлэх ур чадвартай. Би мөнгөтэй байхдаа амар тайван байдаг. Би мөнгөтэй байхдаа амар тайван байдаг. Би мөнгөтэй байхдаа амар тайван байдаг. Би мөнгөөр тав тух амар амгалан худалдан авдаг. Би мөнгөөр тав тух амар амгалан худалдан авдаг. Би мөнгөөр тав тух амар амгалан худалдан авдаг. Одоо байгаа бүх мөнгөндөө талархдаг. Одоо байгаа бүх мөнгөндөө талархдаг. Одоо байгаа бүх мөнгөндөө талархдаг. Би зарцуулсан бүх мөнгөндөө талархдаг. Би зарцуулсан бүх мөнгөндөө талархдаг. Би зарцуулсан бүх мөнгөндөө талархдаг. Энэ дэлхий дээрх бүх хүн маш их мөнгөтэй элбэг хангалуун байх боломжтой гэдэгт итгэдэг. Энэ дэлхий дээрх бүх хүн маш их мөнгөтэй элбэг хангалуун байх боломжтой гэдэгт итгэдэг. Энэ дэлхий дээрх бүх хүн маш их мөнгөтэй элбэг хангалуун байх боломжтой гэдэгт итгэдэг. Хүн болгонд мөнгө үржүүлэх боломж байдаг. Хүн болгонд мөнгө үржүүлэх боломж байдаг. Хүн болгонд мөнгө үржүүлэх боломж байдаг. Би бол мөнгөний соронз. Би бол мөнгөний соронз. Би бол мөнгөний соронз. Миний энерги мөнгөний энерги хоёр нэг хэлбэлзэл дээр тогтдог. Миний энерги болон мөнгөний энерги нэг хэлбэлзэл дээр тогтдог. Миний энерги болон мөнгөний энерги нэг хэлбэлзэл дээр тогтдог. Би мөнгийг өөрийнхөө болон бусдын амьдралыг сайжруулахын тулд ашигладаг. Би мөнгийг өөрийнхөө болон бусдын амьдралыг сайжруулахын тулд ашигладаг. Би мөнгийг өөрийнхөө болон бусдын амьдралыг сайжруулахын тулд ашигладаг. Мөнгө миний амьдралын болон завшааныг өргөжүүлдэг. Мөнгө миний амьдралын болон завшааныг өргөжүүлдэг. Мөнгө миний амьдралын болон завшааныг өргөжүүлдэг. Мөнгө миний амьдралд эерэг нөлөө үзүүлдэг. Мөнгө миний амьдралд эерэг нөлөө үзүүлдэг. Мөнгө миний амьдралд эерэг нөлөө үзүүлдэг. Мөнгө миний амьдралд гэрэл гэгээ нэмдэг. Мөнгө миний амьдралд гэрэл гэгээ нэмдэг. Мөнгө миний амьдралд гэрэл гэгээ нэмдэг. Би аз жаргалтай бас мөнгөтэй. Би аз жаргалтай бас мөнгөтэй. Би аз жаргалтай бас мөнгөтэй. Мөнгө надад аз жаргал нэмдэг. Мөнгө надад аз жаргал нэмдэг. Мөнгө надад аз жаргал нэмдэг. Би маш сайн санхүүгийн сахилга баттай. Би маш сайн санхүүгийн сахилга баттай. Би маш сайн санхүүгийн сахилга баттай. Мөнгийг үржүүлэх маш олон арга техникийг би мэддэг. Мөнгийг үржүүлэх маш олон арга техникийг би мэддэг. Мөнгийг үржүүлэх маш олон арга техникийг би мэддэг. Би мөнгийг зөв замаар үржүүлдэг. Би мөнгийг зөв замаар үржүүлдэг. Би мөнгийг зөв замаар үржүүлдэг. Орлогын шинэ арга замууд нээгдсэн байна. Орлогын шинэ арга замууд нээгдсэн байна. Орлогын шинэ арга замууд нээгдсэн байна. Миний амьдралд орлого баялагын хязгааргүй их усүр нээгдэж байна. Миний амьдралд орлого баялагын хязгааргүй их усүр нээгдэж байна. Миний амьдралд орлого баялагын хязгааргүй их усүр нээгдэж байна. Зарцуулж буй мөнгө болгондоо талархдаг. Зарцуулж буй мөнгө болгондоо талархдаг. Зарцуулж буй мөнгө болгондоо талархдаг. Мөнгө надад баяр баясгалан авчирдаг. Мөнгө надад баяр баясгалан авчирдаг. Мөнгө надад баяр баясгалан авчирдаг. Би өөрийн элбэг дэлбэг эерэг амьдралдаа хайртай. Би өөрийн элбэг дэлбэг эерэг амьдралдаа хайртай. Би өөрийн элбэг дэлбэг эерэг амьдралдаа хайртай. Би хүмүүст туслах тусам илүү их мөнгөтэй болж байна. Би хүмүүст туслах тусам илүү их мөнгөтэй болж байна. Би хүмүүст туслах тусам илүү их мөнгөтэй болж байна. Миний ар талыг үргэлж дааж байдаг хорвоо ертөнцөдөө баярлалаа. Миний ар талыг үргэлж дааж байдаг хорвоо ертөнцөдөө баярлалаа. Миний ар талыг үргэлж дааж байдаг хорвоо ертөнцөдөө баярлалаа. Би эерэг мөнгөний урсгалд анхаарлаа хандуулдаг. Би эерэг мөнгөний урсгалд анхаарлаа хандуулдаг. Би эерэг мөнгөний урсгалд анхаарлаа хандуулдаг. Зарцуулагдаж буй бүх мөнгөндөө талархдаг. Зарцуулагдаж буй бүх мөнгөндөө талархдаг. Зарцуулагдаж буй бүх мөнгөндөө талархдаг. Мөн үржигдэж буй болон над руу урсан орж буй бүх мөнгөндөө талархаж байна. Мөн үржигдэж буй болон над руу урсан орж буй бүх мөнгөндөө талархаж байна. Мөн үржигдэж буй болон над руу орж ирж буй бүх мөнгөндөө талархаж байна. Мөнгийг өөртөө татах бүх ур чадвар надад бий. Мөнгийг өөртөө татах бүх ур чадвар надад бий. Мөнгийг өөртөө татах бүх ур чадвар надад бий. Би бол элбэг дэлбэг баян аз жаргалтай хүн. Би бол элбэг дэлбэг баян аз жаргалтай хүн. Би бол элбэг дэлбэг баян аз жаргалтай хүн. Би амьдралдаа хайртай. Би амьдралдаа хайртай. Би амьдралдаа хайртай. Хорвоо ертөнцийн өгч буй бүхий л зүйлд талархаж байна. Хорвоо ертөнцийн өгч буй бүхий л зүйлд талархаж байна. Хорвоо ертөнцийн өгч буй бүхий л зүйлд талархаж байна. Миний хийж буй бүхий л зүйл элбэг дэлбэг байдал руу хөтөлдөг. Миний хийж буй бүхий л зүйл элбэг дэлбэг байдал руу хөтөлдөг. Миний хийж буй бүхий л зүйл элбэг дэлбэг байдал руу хөтөлдөг. Мөнгө надад сонголт хийх эрх чөлөө өгдөг. Мөнгө надад сонголт хийх эрх чөлөө өгдөг. Мөнгө надад сонголт хийх эрх чөлөө өгдөг. Би мөнгөтэй зөв эерэг харилцаа үүсгэсэн. Би мөнгөтэй зөв эерэг харилцаа үүсгэсэн. Би мөнгөтэй зөв эерэг харилцаа үүсгэсэн. Би бол эд баялагын эзэн. Би бол эд баялагын эзэн. Би бол эд баялагын эзэн. Би их хэмжээний мөнгийг удирдах чадвартай. Би их хэмжээний мөнгийг удирдах чадвартай. Би их хэмжээний мөнгийг удирдах чадвартай. Мөнгө миний амьдралд боломжуудыг нээж өгсөн. Мөнгө миний амьдралд боломжуудыг нээж өгсөн. Мөнгө миний амьдралд боломжуудыг нээж өгсөн. Би өөртөө болон гэр бүлдээ элбэг сайхан ирээдүйг бий болгож байна. Би өөртөө болон гэр бүлдээ элбэг сайхан ирээдүйг бий болгож байна. Би өөртөө болон гэр бүлдээ элбэг сайхан ирээдүйг бий болгож байна. Би хэд хэдэн хадгаламжтай. Би хэд хэдэн хадгаламжтай. Би хэд хэдэн хадгаламжтай. Мөнгө миний талд ажилладаг. Мөнгө миний талд ажилладаг. Мөнгө миний талд ажилладаг. Мөнгө миний талд ажилладаг. Би мөнгөнд хайртай. Мөн мөнгө ч надад хайртай. Би мөнгөнд хайртай. Мөн мөнгө ч надад хайртай. Би мөнгөнд хайртай. Мөн мөнгө ч надад хайртай. Мөнгө над руу орж ирэх дуртай. Мөнгө над руу орж ирэх дуртай. Мөнгө над руу орж ирэх дуртай. Би асар их баялагийг бүтээж байна. Би асар их баялагийг бүтээж байна. Би асар их баялагийг бүтээж байна. Миний хийж байгаа зүйл нийгэмд эерэг нөлөө үзүүлдэг. Миний хийж байгаа зүйл нийгэмд эерэг нөлөө үзүүлдэг. Миний хийж байгаа зүйл нийгэмд эерэг нөлөө үзүүлдэг. Надад амжилтанд хүрэх бүх нөөц бололцоо байгаа. Надад амжилтанд хүрэх бүх нөөц бололцоо байгаа. Надад амжилтанд хүрэх бүх нөөц бололцоо байгаа. Би мөнгийг үржүүлэх ур чадвартай. Би мөнгийг үржүүлэх ур чадвартай. Би мөнгийг үржүүлэх ур чадвартай. Би мөнгөнд үргэлж талархдаг. Би мөнгөнд үргэлж талархдаг. Би мөнгөнд үргэлж талархдаг. Хүн бүрт хангалттай мөнгө олох боломж байгаа гэдэгт би итгэдэг. Хүн бүрт хангалттай мөнгө олох боломж байгаа гэдэгт би итгэдэг. Хүн бүрт хангалттай мөнгө олох боломж байгаа гэдэгт би итгэдэг. Эд баялаг миний амьдралд ямар ч хүчин чармайлтгүйгээр урсан орж ирдэг. Эд баялаг миний амьдралд ямар ч хүчин чармайлтгүйгээр урсан орж ирдэг. Эд баялаг миний амьдралд ямар ч хүчин чармайлтгүйгээр урсан орж ирдэг. Би эд баялаг, элбэг дэлбэг байдлыг татах байгалийн чадвартай. Би эд баялаг, элбэг дэлбэг байдлыг татах байгалийн чадвартай. Би эд баялаг, элбэг дэлбэг байдлыг татах байгалийн чадвартай. Миний энерги мөнгөний энерги хоёр давхцдаг. Миний энерги мөнгөний энерги хоёр давхцдаг. Миний энерги мөнгөний энерги хоёр давхцдаг. Миний мөнгө асар их харавжиж байна. Миний мөнгө асар их арвижиж байна. Миний мөнгө асар их арвижиж байна. Миний мөнгө асар их арвижиж байна. Надад байгаа болон ирээдүйд орж ирэх бүхий л баялагдаа талархаж байна. Надад байгаа болон ирээдүйд орж ирэх бүхий л баялагдаа талархаж байна. Надад байгаа болон ирээдүйд орж ирэх бүхий л баялагдаа талархаж байна. Миний орлого байнга нэмэгдэж байдаг. Миний орлого байнга нэмэгдэж байдаг. Миний орлого байнга нэмэгдэж байдаг. Би эд баялагийг ямар ч хүчин чармайлтгүйгээр татдаг. Би эд баялагийг ямар ч хүчин чармайлтгүйгээр татдаг. Би эд баялагийг ямар ч хүчин чармайлтгүйгээр татдаг. Эд баялаг, мөнгө төгрөг над руу маш олон эх сурвалжаас орж ирдэг. Эд баялаг, мөнгө төгрөг над руу маш олон эх сурвалжаас орж ирдэг. Эд баялаг, мөнгө төгрөг над руу маш олон эх сурвалжаас орж ирдэг. Би бол мөнгөний соронзон. Би бол мөнгөний соронзон. Би бол мөнгөний соронзон. Би баян бас амжилттай. Би баян бас амжилттай. Би баян бас амжилттай. Би баялаг бүтээх чадвартай. Би баялаг бүтээх чадвартай. Би баялаг бүтээх чадвартай. Би баялаг бүтээх чадвартай. Би мөнгөний эерэг сэтгэлгээтэй. Би мөнгөний эерэг сэтгэлгээтэй. Би мөнгөний эерэг сэтгэлгээтэй. Би санхүүгийн ухаалаг шийдвэрийг гаргадаг. Би санхүүгийн ухаалаг шийдвэрүүдийг гаргадаг. Би санхүүгийн ухаалаг шийдвэрүүдийг гаргадаг. Би өөрийн санхүүгийн зөн совиндоо итгэдэг. Би өөрийн санхүүгийн зөн совиндоо итгэдэг. Би өөрийн санхүүгийн зөн совиндоо итгэдэг. Би мөнгийг үр дүнтэй удирдаж чаддаг. Би мөнгийг үр дүнтэй удирдаж чаддаг. Би мөнгийг үр дүнтэй удирдаж чаддаг. Надад хүссэн баялгаа бүтээх хүч нөөц бололцоо бий. Надад хүссэн баялгаа бүтээх хүч нөөц бололцоо бий. Надад хүссэн баялгаа бүтээх хүч нөөц бололцоо бий. Би мөнгийг соронзон мэт татдаг. Би мөнгийг соронзон мэт татдаг. Би мөнгийг соронзон мэт татдаг. Би маш олон мөнгөний урсгалыг бий болгосон. Би маш олон мөнгөний урсгалыг бий болгосон. Би маш олон мөнгөний урсгалыг бий болгосон. Би өөрийнхөө баялагийг бий болгох чадварт итгэдэг. Би өөрийнхөө баялагийг бий болгох чадварт итгэдэг. Би өөрийнхөө баялагийг бий болгох чадварт итгэдэг. Би санхүүгийн эрх чөлөөнд хүрэх чадвартай. Би санхүүгийн эрх чөлөөнд хүрэх чадвартай. Би санхүүгийн эрх чөлөөнд хүрэх чадвартай. Миний санхүүгийн байдал найдвартай. Миний санхүүгийн байдал найдвартай. Миний санхүүгийн байдал найдвартай. Миний санхүүгийн байдал найдвартай. Над руу орлого, эд баялаг өдөр бүр урсан орж ирдэг. Над руу орлого, их баялаг, эд баялаг өдөр бүр урсан орж ирдэг. Над руу орлого, эд баялаг өдөр бүр урсан орж ирдэг. Надад баялаг бүтээх маш олон урсгал байдаг. Надад баялаг бүтээх маш олон урсгал байдаг. Надад баялаг бүтээх маш олон урсгал байдаг. Би санхүүгийн ухаалаг шийдвэр гаргадаг. Би санхүүгийн ухаалаг шийдвэр гаргадаг. Би санхүүгийн ухаалаг шийдвэр гаргадаг. Би санхүүгийн бие даасан байдалд хүрч чадсан. Би санхүүгийн бие даасан байдалд хүрч чадсан. Би санхүүгийн бие даасан байдалд хүрч чадсан. Би мөнгийг удирдаж чаддаг. Би мөнгийг удирдаж чаддаг. Би мөнгийг удирдаж чаддаг. Би мөнгөтэй маш зөв, эерэг харилцаатай. Би мөнгөтэй. Маш зөв эерэг харилцаатай. Би мөнгөтэй маш зөв эерэг харилцаатай. Би амьдралынхаа бүх салбарт амжилтыг татдаг. Би амьдралынхаа бүх салбарт амжилтыг татдаг. Би амьдралынхаа бүх салбарт амжилтыг татдаг. Хөгжил цэцэглэлт надад олон хэлбэрээр ирдэг. Хөгжил цэцэглэлт надад олон хэлбэрээр ирдэг. Хөгжил цэцэглэлт надад олон хэлбэрээр ирдэг. Би хийсэн бүх зүйлдээ амжилт олдог. Би хийсэн бүх зүйлдээ амжилт олдог. Би хийсэн бүх зүйлдээ амжилт олдог. Би чинээлэг амжилттай аз жаргалтай хүн. Би чинээлэг амжилттай аз жаргалтай хүн. Би чинээлэг амжилттай аз жаргалтай хүн. Миний хийж буй эерэг зүйл бүр мөнгөний урсгалыг нээж байдаг. Миний хийж буй бүх эерэг зүйл бүр мөнгөний урсгалыг нээж байдаг. Миний хийж буй эерэг зүйл бүр мөнгөний урсгалыг нээж байдаг. Миний амьдрал маш сонирхолтой. Миний амьдрал маш сонирхолтой. Миний амьдрал маш сонирхолтой. Амжилтанд хүрэх боломжууд надад үргэлж нээлттэй байдаг. Амжилтанд хүрэх боломжууд надад үргэлж нээлттэй байдаг. Амжилтанд хүрэх боломжууд надад үргэлж нээлттэй байдаг. Би эд баялаг мөнгө төгрөгөөр элбэг баян хүн. Би эд баялаг мөнгө төгрөгөөр элбэг баян хүн. Би эд баялаг мөнгө төгрөгөөр элбэг баян хүн. Би өөртөө байгаа эд баялаг мөнгө төгрөгөндөө үргэлж талархдаг. Би өөртөө байгаа эд баялаг мөнгө төгрөгөндөө үргэлж талархдаг. Би өөртөө байгаа эд баялаг мөнгө төгрөгөндөө үргэлж талархдаг. Баярлалаа. Хэрвээ таалагдвал subscribe and like.